За, уянчин гишүүний шүүмжиж ярьж байгаа зөвөө. Үнэхээр одоо хүүтэн сэтгэлтэй хүмүүс ялангуяа энэ төсвийн гүйцэтгэл дээр бол маш хариуцлагагүй тийм харгас ийм байдлаар хандж байгаа. Ер нь бол энэ төсвийн хөрөнгө оруулалтаар маш их ажлуудыг хуваарьж тавьдаг. Их хурлын гишүүд бас энэ тойрог тойрогтой бас тодорхой хэмжээний тэр хүмүүсийн эрх ашигт хангасан тэр одоо хөрөнгө оруулалтыг тавьж өгдөг. Жишээ нь одоо энэ үерийн далан балантай холбоотой маш их олон хөрөнгө оруулалтуудыг хотын болон Улаанбаатар хотын болон улсын төсвөр бол хангалттай хийсэн. Ялангуяа одоо Чингэлтэй дүүргийн дэвтэр бол нэлээ их хийгдсэн байгаа. Гэтэл энэ дээр тендер шалгуулалтаар нь өөрийнхөө нэг цүнхтэй компаниг оруулдаг, 10% нь авдаг ийм явдал бол хэрэгс хэтэрсэн учраас тэрэндээ буцаагаад хариуц тооцох механизм байхгүй. Тэр одоо өөрсдөө хамаарал бүхий нөхдөд өгсөн тэр хүмүүсийн одоо доотлын албан тушаалтнуудаараа тэр тендерийн ажлыг нь хүлээлгэж авдаг. Ийм зүйлүүдээс болоод өнөөдөр энэ одоо маш тийм чанаргүй бүтээн байгуулалтын ажил хийгдэж байгаа нь энд төсвийн гүйцэтгэлд бол муугар нөлөөлж байна. Тийм учраас энэ төсвийн гүйцэтгэлдэр ялангуяа улсын хурлын хэн шалгалтын тухай хуулийн дагуу сонсгол хийх. Албан тушаалтанд одоо хариуц тооцох тэр сонсголыг хийж болж байна. Нийтийн сонсгол хийж болж байна. Олон төрлийн сонсгол хийх замаар бид нар энэ төсвийн гүйцэтгэлд хүүтэн хандсан тэр хүмүүст хариуцлага тооцох тэр ажлуудыг бид нар энэ парламентын хүрээнд хийж явахгүй бол энэ засгийн газрын толгой дорой гарцсан гүйцэтгэх одоо засаглал нь одоо дураараа байдаг ийм одоо явдал хэрэгс хэтрээд байгаа шүү гэдгийг бас хэлхэн зүйтэй байна. Гэтэл одоо жишээ нь энэ жил ерөөсө 2023 оны төсөвдөр уртаашаа 3 хөрөнгө оруулалт тавигдсан байхгүй. Тэрний 2 нь одоо автобус Улаанбаатар хотын төгжрөлийг бууруулах зорилгоор автобусанд 300 тэрбум төгжрөлд 150 тэрбум төгрөний одоо 2 хөрөнгө оруулалт тавьсан гэж бодож байгаа. Гэтэл Ховд аймагт 1 хөрөнгө оруулалт дахиад тавигдсан. Гэтэл тэрнийг өнөөдрийг хүртэл тендерийн шалгуулахгүй сууж шít. Ганцхан тендерийг. Тэгэхээр энд одоо юу байна гэхээр ерөөсөө энэ тендерийн ард нэг хэдэн албан тушаалтан суучаад нэг авилгалаа хараа сууж яддаг, таалагдахгүй болохоор буцаадаг ийм зүйл бол хэрэгс хэтэрсэн байна л гэж би хараад байгаа. Тийм учраас энэ ялангуяа одоо төсвийн гүйцэтгэлээр хариуцлагатай байх, их хурл энэ одоо өөрийн бүрийн хүрээнд хяналт тавих энэ одоо батлсан төсвийн хуулийг бид нар батлсан. Тийм учраас батлсан хуулийнхаа хэрэгжилтэнд хариуц тооцох тэр механизмыг ажилуулна гэдгийг хэлье. Баярлалаа.